Сайн бацхан хүн үзэгчтэй. Та бүхэндээ айлчлан ирсэн шинэ оны мэндийг өргөн төвшүүлье. UBS Leasing номтой өрөө нэвтрүүлгийн 2022 оны анхны дугаарыг та бүхэндээ хүргэх гэж байна. Шинэ онд та бүхний хүссэн сайхан одоо хүсэл мөрөөдөл бүхэн биелэх болтугай гэсэн энэ сайхан өрөөлөөр нэвтрүүлгээ эхэлж байна. Ингээд өнөөдрийн одоо шинэ оны анхны дугаартаа зохиолч, яруу найрагч сэтгүүлч Эрэнчин Доржийн Эмүүжэнгээ одоо та бүхэнтэйгээ уулзуулахаар урьж оруулаад байна. За сайн байна уу Эмүүжэн. А урилгыг мань хүлээн авч одоо хамгийн анхны дугаарт мань хүрэлцэн ирсэнд өөний өмнө талархлаа илэрхийлье. Тэгээ шинэ оны мэндийг өөрт чинь өргөнлөгцөө үзэн сууж байгаа та бүхэнд 2022 оны 1 сарын 2-ны энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Дахиад хэлээд үзьхүү. 2022 гэхээр айгүй олон ингээд гэдэг байгаа. За 2022 баг хэлж тавь яагагүй л хөвшөөгөл яваад байна тий. За. За тэгэхээр шинэ он бол миний хувьд үнэхээр одоо юу гэдэг хүсэн хүлээдэг хар багаас л одоо баран ич хэдин гэмээр тийм баярын өдөр байсан. Тэгэл айл бүхэл хүн бүхэл энэ баярыг гэр бүлээрээ тий ааз жаргалтай мартагчгүй уур сайхан өнгөрүүлдгээ. За зочныхоо хувьд хамгийн анх одоо асуу сонирхмоор зүйл яваа гэхээр шинэ оны баярыг ер нь яаж тэмдэглэдэг вэ? Яаж угтдаг вэ? Хэрхэн угтдаг вэ шинэ он? Шинэ оны баярыг ер нь гэр бүлийн хүрээнд хамгийн ойр дотны хүмүүстэйгээ тэгээд хамгийн одоо өөрийн тав тухтай, аз жаргалтай, эрхчлөөтэй тэгээд өөрийнхөө байж чаддаг тэр орчинд огтдаг. Шинэ он гэдэг чинь одоо тал тийш нь ингээд шинэ он гарч ишүү гэж одоо нөгөө салют шигтэй цацхаасаа илүү өөрөө дотгошоо нэрээ нэг он улирчлаа шүү, нэрээ би нэг нас нэмчлээ шүү, нэрээ дараагийн он гарчлаа, энэ жилд би юу амжуулах вэ, өнгөрсөн жил юу амжуулсан бэлээ гэд ингээд айгүй олон юм ингээд бодох хэрэгцээтэй болдог тийм цаг үеийн болоо даа л гэж боддгоо штэ. Ягаад тэгэхэр өнгөрсөн болоод ирээдүйн яг мөчлөг те өнгөрсөн болоод ирээдүйн дундах одоо цаг дээр бид өөртөө сууж байгаа болохоор тэгж тунгаах одоо зайлшгүй шаардлага гардыг болоо да. Шинэ оны баяруудаас те мартагчгүй одоо бүр хамгийн одоо бүр ойтойнд үлдсэн магадгүй баг насны ч юм уу эсвэл одоо өөрөө ээж болсон хойн ч юм уу те тийм мартагчгүй шинэ жилээр дурсвал аль жилиг ямар одоо үйл явдлыг дурсах. За номтой өрөө гэдэг нэвтрүүлэгт орж байгаа болохоор энэ нэвтрүүлгийн үзэгчтэй хүнд итгээд би яг номтой холбоотой дурсан жармаар байна л да. Тэгэд хүмүүс болохоор одоо өнөөдрийн хүртэл миний гаргасан ингээд энэ бараг 20-од номуудаар те мэддэг. А гэхдээ хүмүүсийн огт мэддэггүй нэг сонин ном байдаг. Тэрний үе гэхээр би амьдралдаа анх удаа чихмэл ном хийж ирсэн. Тэгэд яагаад хийсэн бэхээр ингээд гой алтаа руу хүү маань их баг байсан. Дөнгөж уншиж сурч яасан. Тэгэд алтаа руу хүүтэй ном явуулмаар байсан. Тэгээд дэлгүүрүүд хийсэд хүүхдийн ном хайгаа, тэр үед хүүхдийн ном чих ховор байсан байна тий. Тэгээд санаанда хүрсэн тийм гоё ном олж чадаагүй. Тийм болохоор шууд наран тол руу яваад дандаа юм том жижигхэн хоёроороо толгоёо нийлүүлсэн, хоёр тишээ салцсан юм нөгөө бамбруш баавгаануудын зурагтай юм олон метр даваа авчихсан. Тэгээд аран цэнхэр бонтой, хүрэн бонтой, эсвэл ингээд модтой гэдэг ингээд олон янзын давнууд аваад тэгээд тэр зурган дээрээ түшиглээд нэг тийм ээж хүү баавгаануудын тухай тийм чихмэл ном хийжсэн. Яагаад тэр ингээд тэр үе чинь даавн дээр хэвлэнэ гэдэг юм байхгүй байлаа шүү дээ. Тэгэхээр би нөгөө бэлэн зурган дээр түшиглэхээс арга надад байгаагүй. Тэгээд одоо яг тэр зургнуудад нь тохирсон жижигхэн одоо өгүүлбэрийн бүтцүүдтэй тийм үлгэр зохиогоод нөгөөхөө ингээд хууд суудсаар нь ингээд ойж байгаа юм. Тэгээ ойхоор юм жижигхэн хөрхөн дөрүүлжин одоо нөгөө сурагчийн дэвтэрнээс арай жижиг юм дөрүүлжин оёд дотор нь синтепон чихээр юм хуудс олгоно юм бамгар юм чихмэл ном ах хийж лээ. Тэгээд 6 юм бамгар хуудстай чихмэл ном хийгээд тэгээ ягаад чим надад ингэж нэг ганцыг хийсэн чинь нэг л тийм юм хийсэн амтагдахгүй тэгээд ганцхан миний хүүтэн номтой байгаа яах юм те. Тийм болохоор хүүгийнхаа нөгөө цэцэрлэгийн ангийн хүүхдүүдийн оо тоог нь асуусан чи 23 хүүхэд байдгаа гээд тэгээ 23 хүүхэдэд зориулж 23 чихмэл ном хийгээд хайрцаглаад скотчдод шинэ жилийн бэлэг болгоод явуулчихлаа. Тэгээд нөгөө өсгнүүдийн хүүхэдэд юм өсгнүүд нөдлүүлэх гээд тэгээ өсгнүүдийн ингээ хийх гэсэн чинь нөгөө бас яг одоо нэг шиг юм
даун дээр шууд ширчдэг, ойчдэг, зурчдэг юм байгаагүй болохоор. Би нэг хөрхөн бамбуушны зурагнуудын чи ингил дээр нэмжиж гинжиж халааснууд ояод нөгөө төрөөр ингээд их шиг үсгнүүдийн хөвлж хагаад принтерч хөвлж скотчж хагаад ингээд хийгээд тэгээд явуулж яж үлээ. Тэгээд тэр их дурсгалтай хөрхөн санагддгийн тэгээд одоо боддгийн штэ нэг тийм зав чөлөөтэй үе таар бол дахиад нэг хитгэн шиг тийм чихмэл ном хийх юмсан гэж боддог. Стабилав тийм чихмэл ном ер нь баг хараагүй юм байна. Тааралдаж байгаагүй юм байна. Одоо байдгүй хүүд нь бүгийнхэн одоо байдаггүй. Байдгүй. Тэгээ ямар ч лээсэн маш их өвөртөлж дэрлэж унтдаг байсан. Тийм чихмэл номтай байсан. За гоё төөхөн тий. Зүгээр сониучрахад асуухад тэр нөгөө хөөх үлэг рүү зохиожсэн гэсэн штэ. Тэдрийнхээ бол цаасан дээр бичсэн үү? Бас яаж яах вэ? Тэр номын завсараа. Тэр номныхаа завсараа. Тэр ном тэр юугаа болохоор нөгөө жижигхэн үл тэр одоо нөгөө олон зурагнуудаа хооронд нь холбож байгаа шүү дээ. Тэрнийгээ бас ингээд цаасан дээр бичээд тэгхтээ ингээд өөр өөр палмастраар өнгө сольж бичээд тэгээ нөгөө хармаар нь хийгээдэд ингээд хууц болгон дэмжиж гэх халаастай. Бамбууш болгоны ингээд дээр жижиг гэх халаастай байхгүй юу? За. Би бас дотор ингээд төсөөлөх гээд яагаад байхгүй оролдоод байхгүй юу? Тэгээ ямар ч юм ном болсон. Хүн харахад ном, тэгсэн хэрнээ тоглоом. Тэгээ чихмэл. Тэгээ шинэ жилийн бэлэг. Тэгээ шинэ жилийн бэлэг. За. Хүүд бол тэр мартагдшгүй дурсамж болсон мэн те. Өөрт чинь бас. Тэгвэл тэр яг ном одоо яг миний бас асуух ч байгаа асуулттай холбогдох юм байна. Тэг ягаад гэвэл 2015 гэдэг чи одоо бас бараг 6-7 жилийн өмн те. Эмүүжин, яруу найрагчийн одоо нэг юм хөөхөн үлгэрийн номнууд тэр үед бас манай үзэгчд бас энэ номтой өсөндөө байгаах те. 6 ном гарсан санагдна. Тий. Надад бол одоо яг үнийг хэлэхэд би бас нөгөө надаас хүмүүс авсаар дүүнэртэ бэлгэлээд 2 номтой ингээ үлдсэн. Ашгүй. Тэгээд энэ номнуудаас авчирлаа. Тэгээд сая шинжилэр бас энэ ном манаас дахиж хэвлэгдсэн хүмүүст бас харагдчихсан шүү дээ. Тэгэхээр за магадгүй тэр одоо хүүхдтэй бэлгэлсэн номноос ч үүдэлтэй ч мэдэхгүй. Эсвэл одоо ямар өөр зорилгоор гэдэг юм. Яруу найрч юм уу ч маань хүүхдэд зориулсан энэ номнуудыг эрхлэн гаргасан бэ анх 2015 онд тий. Одоо ингээл ээж хүн болгож хүүхдтэй үлгэр ярьж өгдөг штэ унтуулах гад үлгэр ярьж өгнө эсвэл жахан томото байлах гад үлгэр ярьж өгнө тий. Тэгээ тэр үлгэрүүд чинь дандаа ингээд зохиож ярьдаг байхгүй юу? Би хичнээн ингээд маш олон ном уншсан ч гэсэн тий. Орчин цагийн хүүхдүүдийн ойлголт нь өөр, төлөвшл нь өөр, тэгээ сонирхдаг юм нь өөр. Би одоо ингээд 17-аатаа атгаалж хар мангас байж гинэ гэд ярихаар хүүхдүүд одооний хүүхдүүдийн хүлээж авах нь нэг өөр. Тэрний оронд ингээд нэг тэмүүлэн гэдэг хүү байжээ гэдэг ч юм уу нэг галан охин байжээ гэд эсвэл нэг луу байжээ гэд ярил арай өөрөөр хүлээж авдаг те. Тэгэхээр орой болгоо нэг үлгэр ярьж өгдөг. Тэгэд хүүхдүүдээсээ дандаа өнөөдөр ямар үлгэр сонсмоор анхэр чантай, луутай, эсвэл хөрхөн охинтой гэдэг ч юм уу найзуудын тухай гэд ингээд өөрсдөө захиалга хэлнэ л те. Тэгээ яг тэрэнд нь тохирсон үлгэр ингээд та зохиож ярьж өгдөг. Тэгээд ярьж өгч явахдаа энэ үлгэрүүдээ хэд одоо ингээд ном болгоод хүмүүст бусад хүүхдүүдэд хүргэх юмсан да гэж бодож исэн. Мэдээж хэрэг орой болгоно 1-3 үлгэр ярьж исэн гэхээр би одоо 2 хүүгээс хийхин тулд хэдэн 100 үлгэр ярьсан байгаа. Тэгтээ тэр дотроос ерөөсөө л 10 хэтхэн нь ингээд энэ ном болж гарсан. Тэг бас яг энэ хүн дээр хэд би одоо нэг тийм худлаа ярих ч юм айгүй юм эрэг дүр байх дургүй л те зүгээр би тийм жаха атарх хүн багхгүй юу тэгэд атарахаар айгүй сони юм датарах нь одоо гадагшаа явахаараа ингээд дандаа номын дэлгүүр рүү ороод хүүхдийн номнуудыг үзэн тэгээд тэр гадны хүүхдийн номнуудын хэвлэлт өнгө бодаг зургийн сонголт өгүүлэмжийн хэлбэр гэд ингээд маш олон юм үнэхээр нэг хүүхд гэдэг ертөнцийн тохирцсан байдаг а гэтэл Монголын дэлгүүр рүү ингээд тодорхойор хүүхдэд тохирсон ном цөөн ховор байхгүй шахам а дотроо өгүүлэмж гоётой нь одоо өнг будаг зураг хөвлөлтийн чанар нь том хүнийх шиг хөвлөлдсөн байх ч гэдэг тийм тэгэхээр тэр гадныхны хүүхдүүдэд хүмүүжүүлж хүүхдүүдийнхээ оюун санаа руу хийж байгаа тэр ном бүтээлүүд гэдэг бол үнэхээр өөр байдаг тэрнийг ингээ харахад хүнд яг чим атаархал төрдөлдөө тэгэд би ингээд би ямар ч байсан нэг тийм хүүхдийн хитэн ном гарганаа гэд ингээд зориод бодоод ингээд толгойдоо төсөөлөөд ингээд би толгойдоо л баг гаргачихад байгаа шүү дээ. Ингээд явж исэн чинь хамгийн муухай нь юу гэж? Мадонна надаас өрсчдөг байхгүй юу? Тэгсэн. Тэгээд Мадоннагийн ард баг 100 шахам хүнтэй баг ажиллаж байгаа шүү дээ, тэ. Тэгээд 5 ном нь гарч исэн. Монгол руу бас Edmond Printing орчуулж тэр номыг оруулж ирж исэн. Тэгэхэд би яг нэг заа тэр тэргүй гарчлаа да болиё гэж нэг хаях гэж
хайтаа гэж бодсон л доо. Тэгтэл ягаад ч юм би хоёр сайхан хүүтэй, би хүүхдүүдэд үлгэрүүд зориулмаар байна. Тэдний гар дээр үнэхээр эрхэмсэг сайхан бүх талаараа хүүхдэд нэрдсэн номнуудыг ингэж тавьмаар байна. Тэр хүсэл мөрөөдөл маань энэ номнуудыг одоо бүтээхэд хүргэсэн. Тэгээд хүүхд болон томчуудад зориулсан ухаалаг үлгэрийн 6 ном гэж яВДг л да. Зөвхөн хүүхдүүд гэхгүй те. Тий, ягаад гэвэл ингээд үлгэр орлогонд өөр юм гэсэн философи байгаа. Одоо хүн болгонд санаж сэрэх шаардлагатай үеүүд гэж байдаг те. Өмнөө шин зорилго тавих үедээ, эсвэл өөрөө өөрийнхөө дотор төгжигдчихэд гарч чадахгүй байх үедээ, эсвэл ямар нэгэн юмд зорчоод хаанаас нь эхлэхээ ойлгохгүй байх үедээ те. Эсвэл ганцаардалд баригдчихад те. Ингээд бүх өрөөнийхөө хаалгыг, бүх өрөөнийхөө гэгээвчийг, сэтгэлийнхээ гэгээвчүүдийг хаачаад сууж байх үедээ ингээд өөрөө өөртөө хилдэг үг, өөрөө өөрийгөө чиглүүлдэг санаа, өөрөө өөрөөсөө ухаж гаргаж ирдэг тэр одоо философи, зүгчийг, идээ одоо ингээд санаанууд хэрэгтэй л дээ. Тэгээ яг тэр бүхнийг ингээд үлгэр болгонд шингээж энэ үлгэрэдэг би зохиож байсан. Аа тэгээд мэдээж хэрэг ном бүтэх явц бол маш адрамтай байсан. Одоо эхний хандсан зураачд маань одоо зургуудын зурж өгөөгүй, архиугад алга болно, урдчилгаа аваад алга болно, хэчлэнгийн олон бэрхшээлүүдийг тулсан. Дээрээс нь хүүхдийн номнуудын зураг бас төдийлэн сайн манад ингээд нөгөө одоо зүгчээгээ олтлоо хөгжөөгөө болохоор тийм хитрхий том хүний хэм маягтай зургууд бас их орж иржээсэн гэд тэ. Тэгэд их 6 ном дээр одоо 5 зураач ажилласан байт тийм. Тэгээд Эверт Могоо гээд нэг ном дээр нь өстэй яхаа харахгүй манай баг хүүхдээр хоёул асуусан да. За за. Гой дурсгалтай л ясан мэ тэ. Хэдэн настайдаа зурсан гэсэн хүү? 8-тай байсан юм болоо. Аа. 7-тай ажилласан юм уу? Аа. Харин нөгөө номынхаа арталтан дандаа зураач тахаа талаар бас гой мэдээлэл оруулсан байсан тийм. Хүүхдийн номны ерөөсөө гол амин зураачд шүү дээ. Тэр сүнс гэдэг ямыг зохиолон сүнс юм бол тэр сүнсийг амьлуулдаг усуд нь зураачд. Тэгэхээр зураачтайгаа маш сайн ойлголцож тэр үлгэрийнхаа тухай ч юм уу те яг юу хүсэж байгаа юм бэ? Хүүхдүүдэд юу хүрэхийг хүсэж байгаа юм бэ гэдгээ сайн ярилцах хэрэгтэй юм байлээ. Тэгэ одоо энэ дээр чи яг нөгөө Монгол хүний дүр төрхийг гаргах те дөрүүдийн онцлог гэл одоо яг л зохиолчлол одоо маш сайн мэдэрсэн байна гэсэн үг шүү дээ тий. Тэгээ нэлээд олон нас цааш буцаах уу одоо ер нь зураачдаа одоо хийсэн. Үгүй. Эхнээсээ сайн ойлголцсон. Тэгээд нөгөө зураачд маань би бас өөрөө уран бүтээлч учраас зураачаа нөгөө уран бүтээлч анаа төхөн л тий. Тэгэхээр ингээд одоо чийлбэл энэ өөрийн чүмэн байгаа энэ цэнхэр шуу шидэт гүр гэдэг энэ хоёр номны зургийг цэвэлмаа гэд соёлорлогийг сургуулийг төгсөө одоо Италид сурч байгаа гоётой охин зурж ирсэн. А тэгээд тэр охиныг бол би нөгөө зураач хаан уран бүтээлч хаан үед хүнд тэгээд чи яг юу бодож байна? Юу харж байна? Яаж илэрхийлмээр байна? Тэрнийг л зураад өгчих гэсэн. А тэгэхээр Цэлмаа нь ингээд нөгөө яг өөрийнхөө бодлоор ингээд хитэн ийм 17 ч юм 18 ч юм ийм гол зургнуудын зураад өгчихөж байгаа юм. Тэгээд тэрний дараа нөгөө чимэг зураг асар ихэр дутагдсан шүү дээ. Тэгэхээр тэр чимэг зурагчлах юм бол одоо энэ өднүүд хийсэж байгаа ч юм уу те эсвэл ингээд үүлэн дотор үг бичих хэвчлэнгийн ийм одоо энэ нэг одоо энэ жишээлх юм бол энэ бол яа миний өөрийн зурсан зураг байна энэ. Оо оо юм ч юм уус тэл зургийн мундаг авьяастай. Тэгээд аа гэтэл яг энд орж ирэхээр зэрэг ингээд хиний маань цэвэлмагийн маань зурсан энэ зураг ингээд ороод ирчихээ. Тэгээд нөгөө цэвэлмагийнхаа онцлогийг би зөрчихгүй тулд юу уур амьсгалын ерөнхийдөө тааруулж бас одоо энэ гэхэд зураачийн маань зурсан зураг. Гэтэл энэ бол миний зурсан зураг. Хичлэнгийн маш олон чимэг зурагнууд бас давхар орж ирдэг хүүхдийн үдийг булаасан. Тэгээ тэр чимэг зурагнуудыг бол яхаа харахгүй өөрөө хийсэн. Одоо хөгүүчтэйгээ хамжаал ингээл за энэ хэсэгт яг энэ хоосон зайн дээр бол энэ байх хэрэгтэй юм шиг байна. А цэвэлмаа гол дүрээ ийм нүдтэй хүүг авч зурсан шүү дээ тий. Сэхэр шуугийн гол дүр дээр. А тэгэхээр би нөгөө энэ хүүгийн аим одоо хэлбэр царай төрх аран шингийнх нь илэрч байгаа байдлыг бусад чимэг зургууд дээр алдууллгүй ингээд алдагдлгүй ингээд бас авч явах гихчлэнгийн ер нь их өөр өөр юмнууд. Хүүхдийн номдэр бол асар их одоо ажиллагаа шаарддаг том хүний номыг бодоход. За тэгээд тэр үзэсгэлэнт оюухан гээд зураач орхон гуян охин дашмагийн зурсан олон мууртай. Тэгээ би тэрэн дээр бол их гайхсаа. Яг тэгэл ууг үлгэр нь бол ингээд нэг анги октоодын тухай гарддаг шүү дээ.
Тэгээ яг за чи өөрийнхөө юу гэж бодож байгаа зүр аминд өгсөн чинь дандаа муур нацраад ирсэн. Тэгээ яхаан тэгээд ингээ бойтхон гуталтай, тууцтай, ингээ олон янзын муурнус сэвсгэр цагаан гэд. Тэгээ тэрнийг хараад бас үнэхээр бүтээл бол зураач хүний сэтгэл зүй бол сэтгэлгээ бол өөр юм байна да гэж өөрийн шүхэн гэж бишрэн гайхаж байла. Ташмаа бол үнэхээр гайхалтай зургуудыг бас ирүүлж ирсэн. Аа за. За хүүхдэд зориулсан эрдэнэ хүүхдэдтэй томчууд зориулсан ухаан төлөөр гэдэг энэ намтай холбож ярсных би ер нь бас эмүүжингийн одоо өөрийнх нь одоо нийгэмд одоо эмүүжингийн бүтээсэн одоо хүмүүст ойлгогддог одоо тэр дүр төрх байгаа шүү дээ тэ тэр нь бол яалцчгүй одоо зоргоороо өөрийнхөөрөө гэдэг тэ одоо гой салхи шиг гэд магадгүй эмэгтэйчүүд юм эрхчлөөг мэдрүүлдэг ч юм уу эсвэл яг тийм нэг уран бүтээлийн одоо нэг тийм гой дүрийг би болгосон амьдралаар амьдрдаг шүү дээ тэ тэгэхээр энэтэй холбогдоод нэг хоёр асуулт ингэ зэрэг гарч ирээд байгаа байхгүй нэгдүгürt нь ийм гой одоо өөрийнхөөрөө тэ өөрийгөө олсон ч юм зоргоороо эмүүжинг одоо би болоход одоо ер нь юу нөлөөсөн бэ аав ээж нь яаж өсгсөн бэ нөгөө талаар магадгүй одоо эмүүжин бол ийм гоё номуудыг үлгэрөөдөө хүүхдэд ингэ өсгөж шít тэ буцаад хүүхдүүдэд яаж өсгөх чинь гэдэг ингээд нэгдүгürt нь эмүүжинг би болгосон баг нас тэ хоёрдугарт нь хүүхдүүдэд одоо яаж өсгөж байгаа талаар гэдэг ингээд энэ хоёрыг үргэлжлүүлж аюу хүүхдэд асуух байна бас сонсох юмсэн аюу ингээд хариулахад маш амархан байгаа байхгүй мэдхгүй тэгэд энэ мэдхгүй гэдэг хүний цан мэдхгүй гэж тийм мэдхгүй тэгэд энэ мэдхгүй гэдэг хүний цан аюу олон юм байдаг юм билээ л дээ би бас бодож утсан хүмүүс надаас хүүхдүүдэд яаж өсгдөг юм бэ гэдээ асуухад байхгүй заримдаа ингээ эргээ тарахаар тэр хүүхдүүд чинь намайг өсгөхөд л ах шиг болдог юм шүү дээ одоо за тэгэд бас хүүхд дах үеийн ингээд номонд дурлж исэн хүүхд нас гэхээр зэрэг за үзэгч уншигч сонсогчт маань яхааргүй хэрэгтэй юм да ингээд би 4 дугаар ангийн сурагч байхдаа аймгийн гоолтай аймгийн одоо аймгийн номын сангийн бүх номыг уншаад дууссан байсан. Тэгээд ээж маань нэг юм даавн тортой тэр тороороо ингээд дүүр ном авчирдаг. Бид нар тэрний хэдхэн хоногийн дотор уншаад дуусчдаг. Тэгээд шүн ном уншихаар ятаа штэ. Тэг чи шүн хүнжил дотроо ингээд гэрлээ сугалж авчир чи ингэж тавьчаад гадуур нь хүмүүдтэй хүнжлээ нөмрөө тэгээ ингэж номоо уншаад хүнжлнөөс маань ингээд гэрлийн чийдэнд түлэгдээд утаа уу гэхэд мэдчихсэн тийм тохиолдолч байдаг тий. Тэгээ ер нь ингэж их уншина гэдэг бол хүнийг маш цэгцтэй болгодог. Ингээд сэтгэлгээний цэгцтэй, бодлын цэгцтэй, одоо үйл хөдлөлийн дистралтай. Тэгээ өөрөө мэдлүүгээр энэ бүхэн хүнд ингэж нөгөө хоногшид суудаг. Би тэгээд ингээд ярих маань өөрөө цэгцтэй. Яагаад гэвэл сэтгэлгээ толгой доторхон цэгцэрсэн хүн гэдэг чинь цэгцтэй ярих шүү дээ тий. Тэгээд ингээд аливаа юманд хандлага нь өөрөө маш ууж жоохон болдог. Яагаад тэгэхээр одоо бодолд ингээд бидний хүүхдүүд гэртээ байгаа 5 амбултай айл байлаа гэж бодоход 5 хүний дотор л 5 хүнтэй л харьцаж байгаа. Цэцэрлэг сургуульд ортлоо, өөрөө өөрийгөө нээтлээ, өөрийнхөө дотны найзуудыг олтлоо 5 хүнтэй л харьцсан. Тэр 5 хүнээс юу олж харах вэ? А хэрвээ ном уншиж өссөн хүүхд бол 50 байтугай 500 хүнтэй харьцсан. 500 цохиолын гол дүр, туслах дүр, дайсан, одоо манай талын дүр, гоо үсгэлэн тохин, тэрнийг хулгайлсан хин нэгэн хорон санаа тунтай аж, тэрнийг өмөрсөн бас нэг эрэг талын баатар гэдэг ийм олон дүрүүдтэй олон хүнтэй зэрэг харьцах боломжийг ном авчирдаг байхгүй. Тэгэхээр ийм олон хүнтэй зэрэг харьцаж хар багасаа ингэ сурцсан хүүхэд гэдэг чинь том болох тусмаа тэр харилцаа нь өрөө жигтхэн, цэгцтэй, бусдыг их баг гэж ялахгүй, сайн муу гэж ялахгүй, хинтээ яаж харьцах вэ гэдгийг ойлгодог болдог. Тэгэхээр ном уншина гэдэг бол магадгүй баг өнөөдрийн сайн төлөвшөөгөө ээж аваас илүү сайн номууд хүүхдийг хүн болгоод юм болов уу гэж боддог. А зүгээр ингээд намайг их өөрийнхөө дураараа чөлөөтэй гээл тэгдэлдэв. Би бас үгүй би мэдхгүй гэж хариулж штэ тий. Би өнө одоо бас яг үндэ мэдхгүй. Яг тэгвэл энэ зүгээр миний яг үндэ би бас бодсон. Арчлал гэж яг юм бэ? Энэ асуултыг би сүлийн үед өөртөө нэлээд тавьж байгаа л да. Бодсон чинь энэ бол үзэл бодол чиг баримжаа гэхээсээ илүү хүмүүжил юм бэлээ. Төлөвшил юм бэлээ. Одоо ингээд манайх үнэхээр юм нэг чөлөөтэй тий хүүхдийнхаа одоо хөгжинэ гэсэн чиглэлээр нь хөгжүүлдэг ингээд дураар нь ингээд тэр дура хүсэл сонирхол дээр нь ингээд өрөөлөөд ингээд эвтэй эвтэйгэн чиглүүлээд хөгжүүлчдэг тийм байсан болохоор би өөрөө анзаарлаггүйгээр юм их чөлөөтэй чөлөөтэй ингэж бодож сэтгэж сурсан байна л да. Түүнээс шин одоо миний нэг их сайн да биш тий. Одоо ямар сайн да ингээд
манай юм гэрээ утас 3765 гэдэг дугаар байсан. Аймгийн төвийн дугаар учраас юм 4 оронтой. Тэгээ гэрээ утасны авталын юм ханаа юм тэр үед чи юм Обама байхгүй ингээд шар окортой. Тэгээ бид нар ингээд гэрээ хавцаар би ингээд ярьж хаад хүн амтай ингээд аавыгаа тийшээ утасдаг ч хэлээрэ гэдэг ч юм уу ингээд ангийн хүүхд утасны ха дугаар морыг хэлэхээр нь би ингээд хажуудаа байсан балык ч юм уу мега ингээд ханаан дээр биччихдэг гэсэн. Тэгэхэд хизээч ээж аа хоёр маань чи яах гэж ханаан дээр бичсэн юм бэ гэж ингээд хашгирдгүй байсан л да. Тэгээд миний дэтлийн ах маань нэг удаа ингээд бүтэн өдөр жи юм нүдсэн. Юу нүдээд байгаа юм бэ гэсэн чинь орныхоо хойд талын нөгөө аравч гэж байдаг гэсэн тэр үед юм буух согомоготой. Орныхоо хойд талын юм аравчны хойд талд хоёр тоосхийн суглаад байшингийнхаа хоёр тоосхийг суглаад юм жижигхэн нүх гаргаад энэ миний нууцын хайрцаг гэдэг тэнд нэг юм нүх гаргаж ирсэн тий. Тэгэхэд ингээд чи яагаад өдөржин юм нүдөө эсвэл ингээд тэгж болохгүй ингэж болохгүй гэдэг ингээд тэнд ингээд хин нэг нь дэглээд ч юм уу дарамтлаад ч юм уу эсвэл заавал тайлбар шаардаа зовоогоод эсвэл тэгэд байдаггүй тий. Эсвэл юу хийж байгаа юм? А нууцын хайрцаг гэж байгаа. Оо за за. Тэгвэл наадах та чи нууц юм уу та хийх юм бэ тий. Гэл ингээл ойлголцчдаг. Өөрөөр хэлэх юм бол юм аливаа хэмиг байгаагаар нь хүлээж авдаг, байгаагаар нь ойлгодог, байгаагаар нь эргүүлэх хандаж чаддаг. Одоо бид ярьдаг шүү дээ тий. Хүн болгон айдлаг уу. Тэгтээ хүн болгон биеийнээ ойлгож, ойлгохгүй байсан ч гэсэн хүлэн зөвшөөрч амьдрна гэдэг чинь өөрөө бүхэл бүтэн ертөнцийн шүү дээ. Бид нэгэнт одоо энэ дэлхийгээс нүүгээд Марс дээр очиод Марс гарагийн хүнтэй тохиролцоод амьдрахгүйгээс хойш тий Монголоос нүүгээд Африкт очиод Африкийн эмгтэй ч юм уу хэн нэгэн залуутай одоо ойлголцоод амьдрахгүйгээс хойш энэ хүн Монгол дотроо, энэ хүн гэр бүл дотроо, энэ хүн найз нөхөр дотроо ядаж би энэ байгаагаар нь хүлээгээд авчдаг байх хэрэгтэй юм болоо да. Энэ ч юм бол нөгөө төлөвшөл шүү дээ. Энэ ч юм бол хүмүүжил. Заавал хэн нэг өөрийнхөө байлгах гад ер нь яах гад гэдгийг өөрийгөө ч зовоогоол тэрнх хүнийг ч зовоогоол тий. Тэгэхээр энэ чөлөөтэй байгаад байна аа, эрх чөлөөтэй байгаад байна аа, цахилгагүй байгаад байна аа, салхи шиг амьдраад байна аа гэдгийг чинь цаана зүгээр л байгаагаараа оршдог. Альваг байгаагаар нь хүлээж авдаг юм маш энгийн философил нүгдэад ичдэг юм болов уу гэж боддог шүү дээ. За баярлалаа. Тэг ер нь би бас нэг өөрөктөнс фейсбુક дээр дагддаг л та. Ер нь ингээл анзаарч хахад гоё. Тэнд одоо алтаалаа өвчлээ тэ энд явж байгаа гэлийн маш их аялж байгаа харагддаг тэ. А тэгэхээр ажиллаар тэгж хөвдөг юм эсвэл одоо бараг л одоо бидний төсөөлөлт чинь эмүүжин гэдэг нэг юм нэг өөр өөртөө хараал ингээд нэг фенүүдийн хөвд ч юм уу тийм дүр бий болчиход байна шүү дээ. Тэгэхээр л одоо зөвөр бараг ингээд төсөөлөхөр чинь эмүүжин ингээд нэх гоё гинт амгат нь орхол эсвэл гоё ингээд сэтгэл нь хөдөлгөхөөр л бараг машина унаал тий дуртай зөвхтөө давчдаг юм шиг бараг заримдаа тэгж төсөөлөгдөд байдаг байхгүй. Тэгэхээр яг өөрх нь одоо амьдралын хэм маягийн тухайд бас жоохон ингээд сонирхоод үзэхэд ер нь нэлээ явдаг л да. Тэгээ сүүлийн үед ингээд сүүлийн 2 жил ялангуяа их явж байна. Яагаад тэгвэл түүх арман дээр сууж байгаа. Тэгээд түүх арман дээр сууж байгаа болохоор судалгаа нэлээн шаарддаг. За тэгээд түрүү жил тэрний өмнөх жил ихэд дандаа судалгаагаар явсан. А энэ жил бол нэгэнт бичээд эхэлсэн тохиолдолд надад юу шаарддагсан гэхээр мэдрэмж агаар яг тэр цаг үеийн уул ус одоо байгаа шүү дээ. Яг тэр цаг үеийн өндөрлөг, тэр цаг үеийн салхи, тэр цаг үеийн өвс, тэр цаг үеийн агаар тий. Тэр бүхний зүгээр л би тэр нутаг орноор ингэж явж үз мэдсэч ин тэр амьд амьсгалын мэдрэхийг хүссэн л дээ. Тэгээ ер нь зохиол гэдэг бол судалгаа их шаарддаг. Хүмүүс ингэдэг нэг таазчтай ч юм уу ингээд айгүй хийсврээр бичиж гэж болдсон юм шиг ойлгодог үгүй л дээ. Судлаа их шаарддаг. Зохиолч хүн гэдэг чинь нэг талаасаа бас ингээд хүн судлаач гэдэг. Одоо бичэлбэл өөртөө ч ярьцаа сууж хахтаа ингээд өөрөө мэдлгүйгээр ингээд өөрийн чинь дүрийг өөртөө хоногшуулад авч байгаа байхгүй юу? Ойлгож байгаа ингээд. Тэгэд ингээд ойлгоод дараа нь би хизээний зэгт ямар нэг өгүүлэл бичлээ гэхэд надад нэг тийм айгүй эерэг мөртлөө гимгүү тэгээ юм зөөлгөө намуухан дуурдаг хийх гэж байгаа ажлаа маш болгоомжтой ханддаг а тэгээ болгоомжтой хандаад яг орхороо барьж яг барьж авахаараа хийсэн шиг хийгээ ардна гардаг тэгсэн мөртлөө хизээш би хийцэн шүү гэж ингээд одоо лооц хашгирдаггүй те яг ийм дүр харагдаад байгаа байхгүй тэгээд хизээний зэгт ямар нэг өгүүлэл бичгэд би бодож байгаа Яг ийм юм ихтэй дүр байвал гол дүр байх уу туслах дүр байх уу эсвэл
За би яг ийм яг энэ эмхтэй дээр бол би сөрөг дүр хязгаарч уруулж чадахгүй юм байна гэдээ ингээд бодоод сууж байгаа байхгүй. Тэр ингээд хүн судлал, нийгмийг судлал, эргэн тойрноо судлал, түүхээ судлал гэдэг энэ бүхний чинь ингээд хангалттай судлалны дараа хүссэн хүсээгүй юм логик анализ гаргалгаа гэдэг юмнууд нь гарч ирж штэ тий. Тэр юм зохиолч яруу найрагч байна гэдэг бол бас тодорхой юм жиш судлаач ахих шаардлагатай л да. Тэр судалгаа хийж нэлээх үдэ явдаг. А нөгөө талаас нь бол би яг үнэхээр аялах дуртай. Энэ бол миний оо мөнгөө үрдэг ганц оо хобби гэдэг юм уу та тий. Тэгээ зарим талаасаа би ингээд нутаг руугаа гараад тавчих ч юм уу эсвэл за шилэн багс руу нэг явчих юм да явчих юмсан да гэдэг хүн чинь нэг бодно. Хоёр бодно. Гуравтаа өнөхөр гарч явахгүй бол тэгж бодох ямар хэрэгтэй юм бэ тийм биз дээ. Тэгэхээр тэгэл яхаар харахгүй жолооны ард суугаад гараа явдаг л да. Заримдаа би өөрөө өөртөө хэлдэг. Миний энэ дураараа занг хүн байтугай би өөрөө ч барьж чадахгүй чаддгүй байна да гэдгийг ойлгодог. Энэ бол миний том давуу тал юм шиг харагдаж байгаа боловч том сул тал. Одоо энэ зарим талаараа маш ойлгомжтой байдаг шүү дээ. Би ингээд ямар нэгэн одоо үйл ажиллагаа кэн нэг нэг шүүмжлэхдээ би дугаан өнгөрч болно шүү дээ. Хуваагчээгээ зүгээр л дугаан, номоо хүлцэнгүү эсвэл болоод байгаа юм шиг, эвлрээд байгаа юм шиг чимээг өнгөөл амаа ингээд чимхэд өнгөрчих болно тийм үү. Аа гэтэл би тэгдэггүй. Угаасаа хизээч тэгж чадахгүй. Тэгэхээр энэ бол зүгээр магадгүй би зүгээр ингээд асч дүрлцэж амьдрахын төлөө төрсөн чинь билүү. Тэгвэл би тэгэл харамсах юм байхгүй асч дүрлцэж явсараа л дуусна. Ер нь яагаад завл хин нэг шиг амьдрах хэрэгтэй гэж өөршгөл амьдмаар шүү дээ. Надаас их сонирхолтой санагдчихна. Одоо хоёулаа анх удаа яг энэ дэлгэцийн ард уулзчихсан шүү дээ. Сайн нэвтрүүлгийн өмнө ч тухтай ярих цаг өнөхөр байсангүй те. Шууд ороо. Тэгэхэд ингээл ерөөсө хэдхэн минутын дотор л ингээл намайг уншчих чам шиг ерөө сая яг өөрөх нь хэлсэн бол нэлээ болоо юу таарчээл гэж бодчихлаа те. Тэгэхээр яалтчгүй зохиолч гэдэг бол яг тийм яг л хүн уншдаг судалдаг те. Тийм мундаг сэтгэл зүйч нар л байдаг юм байна да. Гэлээ өөр төрн сэтгэмлтэйгээс очиж байна. Баярлалаа. Аа миний хувьд бол за бараг л үйдээ. Тийм. Тэгээд яг яалтчгүй одоо яст эд гоё ингээ хайрж дуралдаг те хөөрдөг тэр 20 болтгоо 20 наснда өөрөх нь одоо маш олон шүлгээр хөглөгдөж тэгж ирсэн. Яг залуу насыг бол та хайр дурлалын шүлгүүдээр за одоо цагт бол яг өөрөх нь тий Facebook дээр бичиж оруулдаг тэр үзэл бодол тий өөрөх нь үнцэг тэндээс бас маш олон ухаарлыг олж авдаг, хөглөгдөг, цэнгэлэгддэг тий. Тэгээд яалтчгүй магадгүй бараг одоо за өнөөдөр бол уст төр ирмэг байна тий. Тэгтэл гой нийгмийн дуу хоолой болж бас чаддаг. Тэг яг л одоо сая ингээл үзүүлж штэ яг ингээл маш олон ингээл байж байгаа. Би ч гэсэн ялгаагүй ингээл байж байгаа. Магадгүй чимэгүүл байж байгаа. Гэтэл яг өөрх нь одоо тэр үнэнч зан амьдралын зарчимч гэдэг юм үү те энэ бол бас үнэхээр олон хүний ус дуу хоолой болж чаддаг байхаа л гэж би бас бодож байна те. Гэтэ яг нийгэм юм уу устрын тэр сэдвүүдийг би хувийнхаа амьдрал эсвэл уран бүтээлүүдтэй ойлгох үнэхээр дурггүй. Тус тусна байлгадаг, тус тусна байлгаж чаддаг. А зүгээр олон хүн надаас асуудаг л да яа тийм олон юм ингээд зэрэг зэрэг бичиж чаддгийм бэ? Нэг тийш харж шүлэг бичээд нөгөө тийш харж уус төр бичээд нөгөө тийш харж нийгмийн асуудал бичээд эсвэл ийш харж хүүхдийн ном зохиогоод яаж болдгийм бэ гэж асуудаг л да. Зүгээр би тархинда ийм олон өрөөнүүдийг эмхцэгцтэйгээр би болгож чадсан л хүн байхгүй юу? Энийх амархан штэ хүсвэл хин ч гэсэн одоо тархиа форматлах чадна. Тархинда одоо хүүхдийн зохиолын өрөө, яруу найргийн өрөө, тэ нийгмийн өрөөнүүдийг би болгож чадна. Хүсвэл тэр өрөөнүүдтэй хаалгын татаад ороод дотроос нь төгч чадна. Хүсвэл бүр хаалгын хаачаад хэдэн сараар нэхгүй ч байж чадна, тэ. Тэгэхээр энэ бол хувь хүний өөрөө өөрийгөө зохицуулах, өөрөө өөрийнхөө сэтгэлгээг эренбэнд оруулах, тэ. Алин чухал вэ? Өнөөдөр юугаа хийх вэ? Маргааш алин хийх вэ? Гэдгээ ингэж одоо дистралд оруулж чадхал нэг тийм асуудал юм да. Энийг ямар ч хүн чадна. Одоо өөрөө өөрийгөө ойлгож чадсан ямар ч хүн яг ингэж өөрийнхөө тархинд тэр хүссэн олон өрөөнүүдээ бий болгож тэр өрөөнүүдэрээ хязгааргүйгээр аялж тэр өрөөнүүдтэй хязгааргүйгээр тухалж бас чадсан шүү дээ. Хүсэл бүр хаалгын тас авч болно шүү дээ. Тэгээ хаалгын салгаад унана л гэж. Тэгвэл тэр өрөөг бүр тархинаас устгах гэх. Аа за өнөөдөр бол тэг шинэ он гараад хийгдэж анхны маань нэвтрүүлгээ. Тэгэхээр шинэ он одоо тэг ямар уран бүтээл дээр ажиллаж байна? Ямар одоо уран бүтээл фенэт уншигчтай хүргэж чинь гэдэг талаараас асуумаар байна. За нууц шал. Нууц шээ, ерөөсөө нууц ш. Уран бүтээл нууц байх шаардлага юм байхгүй шүү дээ. Тэр тэргүй энэ дэлхийн ертөнцийг ямар ч сюрприз цочхоосоо өнгөрсөн байна гэж. А зүгээр одоо би
Насаа хэлэн хэрч доо хэцүү юм да за. Угасаар зарлаад хэлчилээ юм чи. Зүгээр ингээд одоо хэрэгэ бодсон чинь би ингээд 20 гаруй бүтээл биччихээ. Олон ном маань ингээд бол хүмүүсийн хувьд эрэлт хэрэгцээтэй байдаг, номын санд нь чухал байр суурь эзэлдэг тийм бүтээлүүд бол чадсан байна. А улбар хөлтгөөд өгүүлгийн ном маань ихэд энэ жил 19 дахь жил рүүгээ орж шүү дээ. Анхны хэвлэлтээс хойш 19 дахь жил рүү. Яг уучлаарай таслалт гэх тэр номны нэрийн хэлтгэд л миний эмзэгл яг тэр нөгөө номноос авсан эмзэгл байдаг шүү дээ. Одоо уртл хар торон байли эдрээ тий. Тэгээд улбар хөлт хар торон байли 2 маань ихэд ч одоо ингээд 18 дахь жил рүүгээ орж ирж байна тий. Гэтэл ингээд уншигчдын шүгэнд байсаар л байна, хүмүүс хайсаар л байна тий. Энэ номнууд одоо би хэдэн удаа ч юм бидээ маш олоодаа ингэж хэвлэгдсэн. Ихэнхдээ одоо энэ хүүхдийн номнууд л ихэд оны өмнө хэвлэгдсэн. Тэгэл хэвчлээ ингээд цахиалгаар эсвэл ингээд хэвлэгдэж байгаа сургаар нь ингээд хүмүүс авчдаг л да. Тэгэд би бодсон ер нь бичиг цаартай зуралд нь энэ нүсэр ажилтай зуралд нь энийг ингээд байн байн хэвлэлтэн дөгөөд ингээд уншигчдын гар дээр тавиад явна гэдэг өөрөө их тийм адарматаа ажил шүү дээ. Тэгээ гүйцэтгэх ажил нь өөрөө хүнийг нэлээд цуцаадаг. Тэгээ бодсон л да ингээд ямар нэгэн байдлаар ингээд номнуудаа багцлая гэж шийдсэн. А тэгэд уншигчд бол мэдэж байгаа хурц сарны явдлыг Дүрэн Батар маа маань багц хэлбрээр гарсан тий. А тэрний дараа тэрний өмнө энэ хүүхдийн 6 ном маань бас багц хэлбрээр гарсан. Одоо ч багц хэлбрээр ингээд зарагдчихж байгаа. А өгүүлгийн номнуудаа бас багцлая. Тэгээд шинэ өгүүлгийн номоо нийлүүлээд ингээ 3 өгүүлгийн номоо багцлж байгаа. Тэгээд энэний дараа би чадвал 22 онд багтна гэж бодож байна. Яруу найргийн номнуудаа бас багцлж гаргана. Тэгээд тэрний дараа одоо ингээ бичиж байгаа. Тэр бол бүр дараагийн 3-5 жилийн дараа ч юм уу. Тэр нь бол ингээ уран бүтээлэг бол нэг 3-5 жилийн зайтайгаар ингээ зэгцэлж бодож ингээ хизээ хэвлүүлэх үү, хизээ уншигчдад хүрэх үү, ямар хэм насны уншигчд хүрэх үү гэдгээ өөрөө ингээд өөрийнх нь хувьд маш ойлгомжтой байх хэрэгтэй юм шиг санагддаг. А мэдээж бүтээлэг бичгтээ бол ядаж 30 жил, тэгээд 50 жилийн дараах уншигч залуучууд уншнаа гэж бодож бичдэг л дээ. Магадгүй одоо цагийнханд заримд нь ойлгомжгүй санагдаж болох тэр бүтээлүүдийг 50 жилийн дараа одоо уншигчд уншихдаа 21-р зууны ихэнх үеийн зохиолч ингэж бичиж ээжээ. Тэр үеийн нийгэм нь ийм байсан юм байна. Тэр үеийн цаг үе нь ийм байжээ гэдэг айгүй юм аа юм олон ямиг тэндээс олж авах хэвэл тоо. Тэгэхээр уран бүтээл гэдэг юм бол өөрөө тэр чигтээ өгөөгдөл, нийгэмдээ өгч байгаа өгөөгдөл, хүмүүст хүргэж байгаа өгөөгдөл, тэ уншигчдад очиж байгаа өгөөгдөл, ирээдүйд цагийнханд хайгласан өгөөгдөл шүү дээ. Тэгэхээр энэ болгоныг одоо өөрөө байгаа дээрэ гэж хэлвэл бас хүмүүс гайхна л да энэ залуу хүн байж ээж гэдэг тэ. Би яагаад ингэж хэлж байгаа хэрэг нь одоо энэ нүсэр ажилтай их удаан жил болгон зуралдахгүй тул ойрын үед ингээ бүгдийг багцлаа цэгцлээд гаргачих бодолтой байгаа. Одоо нэвтрүүлгийнхаа нэг плиц гээд 3 плиц асуулт гэдэг. Яруу найраг амьдралд хүн зөр нь ямар хэрэгтэй юм бэ? Яруу найраг уу? Яруу найраг. Ямар ч хэрэггүй шүү дээ. Тийм чи яруу найраггүйгээр амьдрах гээд үзтээ. Аха. За тэгэхэд тэг юм бол чиний сэтгэлийн 8 дахь хөг чиний мэдрэмжийн 6 дахь хөнг, чиний ертөнцийн хамгийн дээд хэмжүүр устдан алга болох болно. Тэр үед хүн төрлөختн гэж байх шаардлагагүй, амтэн төрлөختн л гэж үлдэх байх та. За, баярлалаа. За, эмүүчэн маань юунд хөглөгддөг вэ? За. Одоо хүн үний үед янз янз зүйлд хөглөгддөг байх те. Эмүүчэн юу хөглөдөг вэ? Оо, би тэгэл нэг их гоё хөгжим мөгжим гэж худлаа ярмаар байна. Зүгээр л намайг сэтгэл хөглөдөг. Хүмүүсийн бие биендээ ханддаг сэтгэл. Хүнээс хүндээ ханддаг сэтгэл. Хүнээс хүндээ зориулдаг сэтгэл. Тэрвээ та хүнээс амьдтад, хүнээс дэлхийдээ, хүнээс ургаж байгаа модонд зориулдаг. Тэр сэтгэлүүд дандаа намайг хөглөдөг. Хүний сайн мэн үү гэд чин үннээсээ нүүр дүрэн, нүд дүрэн мэдлж байгаа. Тэр мэдчилгээ намайг хөглөдөг. Хүн гэдэг чинь хүний хаал нөмөрт амьдардаг шүү дээ. Тэр хүн хоорондын харилцаанууд, хүн хоорондын тэр одоо сэтгэлээ дэвсэж урсгасан бүхэн, хүн хоорондын одоо гарсан жим болгон, хүн хооронд өргөсөн өргөлийн тусал болгон намаа хөглдөг. Өөрөөр би тэнд дэлхий дээр юутай ярддаг юм бэ? Сансар огторгуйтай, мододтай, навчстай, нүүж одож байгаа хүн шувуудтай. Тийм ярьсдаг. Гэхдээ хүн хүний хаал дэргэд амьдарч хүн хүнээрээ л хөглөгддөг хорвоо шүү дээ. Хүн дуусахад хүн хүнээ л үдээд үлддэг хорвоо шүү дээ.
За эмүүжинг юу эмзэглүүлдэг вэ? Хамгийн одоо их эмзэглүүлдэг зүйл. Эмзэгл. Би хин нэгэн бууж өгөхөд, сөгтөхөд, аргав харахад үнэхээр дургуун. Застуулын цагаан барсыг цагаан барс хвээрээ яваасай л гэж боддог. Тэнгэрийн хүрэн бүрэгтийг бүрэгд хвээрээ дуусаасай л гэж боддог. Хүн өөрөөсөө шалтгаалаад газардах нэг өөр. Өөрөөсөө шалтгаалж унах нэг өөр. Хүн тэр нэг өөрөө туулдаг юм. Өрөөлөөс шалтгаалаад дальжигүүрээ хугуулж унана гэдэг. Үнэхээр хэцүү. Намайг яг тэр л эмзэглүүлдэг. Бардам сэтгэлийг нугалах нь эмзэглүүлдэг. Амгалан занг хугалах нь эмзэглүүлдэг. Хүний үнэхээр өсч өндөгөөд гараад ирсэн чадал дээр хэн нэг нь шудраг бишээр гişгчэн өнгөрөх нь эмзэглүүлдэг. Энэ бүхэн бүргэдэг бүргэд биш, чоныг чон биш, арслан арслан биш болгодог. Тэр нь намайг эмзэглүүлдэг. Нэвтрүүлгийн цаг маань данч одоо өндөрлж гээд дахиад уг нь сонирхож асуулмар зүйлтэн зөндөөл байна уу гэн тээ. Чи яг ганц асуухгүй асуулт асуучихгүй. За тэгээд үзэгчд маань хандаад тээ бас шинэ үнд сайхан өрөөл хүсэл хэлээд хоёлаас нэвтрүүлгээ жаргая да гэж бодож байгаа хүсэл тавиад. Хүн төрөлхтний хувьд нэлээдгүй тийм хүнд үеийг тулан гарч байна. Магадгүй бидэнд өөрөөр амьдрах ёстойг, өөрөөр сэтгэх ёстойг, өөрөөр бие хүн болж төлөвшөх ёстойг, улс орн маань өөрөөр урагшлах ёстойг санаулсан тийм хүнд үеийг цэнхэр гаргийнхан тулан гарч байна. Тэгээд энэ хүнд цаг үеийг хамтдаа туулсан, мөр мөрөө төвшиж, нүмер нүмрөө төвшиж, сэтгэл сэтгэлээ төвшиж, зүрх зүрхээ нүмерлэж хамтдаа туулж гарсан хэн бүхэнд 2022 онд аз жаргал амжилт бүтээлэр дүүрэн байгаасай гэж өрөөё. За баярлаа. За нэвтрүүлгийн урлаг хүлээн авч хүрэлцээ ирсэн дахин талархал илэрхийлье. Жишээ нь 2022 оны уран бүтээл одоо ажил үүсгэн амжилт сайн сайхан бүхнийг хүсэж өрөөё. За баярлаа. Баярлаа. За хамтаас үзэгч та бүхэндээ бас талархал илэрхийлье. Тэгээ ажлаар ирсэн шинэ 2022 онд та бүхний маань хүсэл сайхан хүсэл бүхэн биелэж аз жаргал сайн сайхан бүхнэр дүүрэн байх болтугай. Баяртай үзэгчдээ амралтын өдөр аятахтай сайхан өнгөрүүлээрэ.